Тусгаар тогтнолоо сэргээн тухангилсны ойд зориулсан математикийн улсын 4-р уралдааныг олонлог сургууль Чингэлтэй дөрвөн засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулжээ. Уралдаан 2017 оны 3 дугаар сарын 4-өөс 10-ны хооронд үргэлжилж өнөөдөр медаль эзэд тодорлоо. Тус олимпиадад хот төдийгийн нийт 1086 оролцогч өрсөлдсөн байна. 1-ээс 12 дугаар ангийн сурагчид бага, дунд ангийн багш нар гэсэн ангилалд оюун ухаан хурдвчээс оржээ. Уралдааны материалыг Ираны улсын математикч Навид боловсруулсан байна. Гадны олон орноос энэхүү олимпиадад оролцох саналч бас ирсэн гэлээ. Ирэх 5 дугаар уралдаанд бол гадаад олон улсын хэмжээнд зохион байгуулагдсан энэ уралдаан за Бурайд, Тува, Халимаг, за Шанхай, Өвөр Монгол, за өөр Япон, Солонгосоос бол ирэх хүсэлттэй бол бидэнд уламжлаад байна л да. Тэгэхээр энэ уралдаан бол зөвхөн монголчуудын оюун ухаан биш, бидэнтэй бас бидний оюун ухааны хөгжлийг бас дэмждэг, ойлгодог, бидэнтэй өрсөлдөхийг хүсдэг үндэстнүүдийн дунд болох болохоор бас улам онцлогтой байх болов уу гэж бодож байна. Хөдөө орон нутгаас Сүхбаатар, Орхон, Багнуур, Төв, Баян хонгор, Өвөр ханга, Өмнө Говь аймагуудаас хүрэлцэж оролцсон нийт 14 ангилалд өрсөлдөж алт 24, мөнгө 43, хүрэлт 58, нийт 125 медаль эзэд тодорсон байна. Уралдаанд 1-р сургууль, 11-р сургууль, Олонлог, Сант, Соёмб, Орчлон, Шинэ үе, Орхон аймаг, Шинэ Монгол, Улаанбаатар, Импат, Хобби гээд манай улсын өмнөө барьдаг шилдэг сургуулиуд амжилттай оролцжээ. Ер нь бол алфавит нэлээд олон хүмүүс оролцсон. Тэгээд одоо түрүүсэн гэхээр бас их л баяр хүрээд хамгийн анх ингээд дүнгээ харахад бас ер нь амар баяр хүрсэн. Тэгээд зөндөө олон өрсөлдөгчтэй байлаа. Ер нь бол хамгийн хүчтэй өрсөлдөгчтэй бол Орчлон 1-р сургууль, 11-р сургууль. Тэгээд манай Сантын манай анги хүмүүс байгаа. Ангитай асан багш Дулам Сүрэн багштай баярлалаа. Бас математикийн багш Баттулга багштай баярлалаа. Сонгоны багш Мөнх Тулга багштай баярлалаа.